Энэ баяр ярьсан байна. Комеди хийхээс гадна чи энийг барьж яах вэ? Яах вэ? Яах вэ? Энийг барьж яах гэсэн үү? Аа, миний бодлоороо. За хөрөнгөд зарч үзэж байгаа шүү. Оо за. Аа, би ч нөгөө юм шүү дээ. Яг циркийн жүжигч мэрэгчлээ таахгүй. А тийгс. Ширээний өвхөн биш тэгтээ ширээнд сууж уудаг ашаг. Ийм ажилладаг шүү дээ. А тийм үү? Тий. Ичээгүй шүү. Чи дэнэгтэй байгаа чи ёо. Чууд өчтсөн шүү дээ. Ёо. Ич sorry би нэрийн мэдгүй байгаа л тэр жоохон бандаад байна л да. Ороод ирсэн чи ямар ч тийсэн айгүй тийм баяр болсон шүү дээ. Өөр нэг баяр болсон. Тий, манай сайн байна уу? Гүйш надад амар хаар тарч чатаа гэдэг хэвгүй юу куна гэдэг хүүхэн мэддэг шүү дээ. Тэр бас амар их тийм бомны зураг авдсан билээ. Тэр бас би ер нь нэг хитэн жилийн дараа гоё тэр зурагнуудаар үзэгсэн гаргана гэж бодож байсан. Зураг авгаад юу суух вэ? Тэгэл амар дээдлж мэтлээ амар амант клал нөгөөт нь амар таалагтал заа ер нь баг ингээл үерх юм байна да гэл ерөөхдөө 30 мочтой. Тэгээд за одоо ингээл баг болох юм байна гэ. Тэгээд нэг халуухан шөнийг өнгөрөх гээд нэг оронд орсон. Тэгсэн чи нөгөө тайм жижиг л юм шиг байна. Одоо ингээд өгтөдөөрөө ингээд залуусаар ингээд нийлээд суугаад тийм юм хум нэтлэр ирж байгаа шүү дээ. Тэгвэл үнэхээр жижиг юм бовтой залуун дотрыг юу гэж бодвол? Юу бодох яашаа? Айгу мухай сэтгэл төрхөөрч салж ирсэн тохиолдол байдаг. А тэглээгээд хөнгөл хартаа хүмүүс өөрсдөө өмөрдөг нь би харгуй байсан юм аа. Тэгээ би ийм юм үтцсэн болохоор би хүнд итгэхээ ойлцсан юм гэдэг багхгүй. Тэг ямар ч хардах нөхцөлгүй хардах боломжгүй те араар тавих бүх ямар ч тийм нөхцөл боломж байхгүй байхад хардаад байна гэдэг чинь тэр хүний талент нэг тийм ямар нэг тийм нэг газар нь шатсан ч юм уу эсвэл нэг юм компьютер өдөр шиг юм шиг.